Хинтээмгээс тодорхой улсын аварга малчдын талаарх сурвалж өргөлжилж байна. Хинтээгээс энэ онд улсын аварга малчнаар 13 малчин айл тодорсон. Тэдний нэг болох Жаргалтхан сумын малчин Сэрэн Ям байман нарын хөдөлмөрийг засгийн газар үнэллээ. Тэд 34 хүнжилтэл мал маллаж байна. Таван хошуу малыг төрөл бүрээр нь өсгөн гэдэг амаргүй бөгөөд хүндтэй үүрэг 2018 онд аймгийн аварга малчин болсон Сэрэн Ям Ямих өнөөдөр улсын аварга малчин боллоо. Хинтээ аймгийн Жаргалтхан сумын гичгэн ногийн малчин Сэрэн Дөржийн Сэрэн Ям дана. Эх орныхоо дэлгэр сайхан нутагт дарван ашиг шимт мал сүргээ өсгөн үржүүлж малч ухаан туршлагаараа малчин төвний амлаасныг тань үнэлэн Монгол улсын аварга малчин наар шалгаруулж өргөмжлөв. Монгол улсын ерөнхий сайд Ил Оюун Эрдэнэ Хүнсдэй аж ахуй хөнгө үйлийн сайд Зээ Мэд сайхан 2022 он 17 дугаар жарны буян үйлдэг шимэх усан барж гэсэн энэ сайхан үгтэй өргөмжлөв. Жаргалтхан суманд 10 жил тасраад байсан улсын аварга малчны Бөхаг Цэрэн Ямих ийхүү үргэлжлүүллээ. Тэд мөн л мал чанар ашиг шимд онцгой анхаардаг. Хэлдүүлэгч гадны аль өндөр ашиг шимтэй тий ноолор яма гэхэд ноолорын чиглэлийн яма, ноосны чиглэлийн хань тэгэл бас хурдан уд юу махны чиглэлийн өхөр аль болох чанар өндөр ашигтай шим тамалар шанаржуулж байна. Аа би антайгаа суугаа 20 жил болж байна. Хоёр хүүхэдтэй. Хоёр хүү маань ерөнхий боловсрын сургууль сурдаг. Хоёр нэг нь 8 дугаар, нэг нь 6 дугаар. Аа тэгээд одоо мал маллаад энэ сайхан шагналд их үтэй маш их баярж байна. Намаг болжин юм гэдэг би аажтэй өхөр мал бас чон малын хариулж өгдөг. Цэрэн Ямих сумын малгүй иргэдэг малжуулахад үнтэй хувь нэмэр оруулсан. Нийт 10 хүнд өөрийн малладаг малаас өгчээ. 600 орчим мал бусдад өгснийг Цэрэн Ям онцолсон. Манай Цэрэн Ям маань бол 2020 оноос эхлээ сумандаа одоо малжуулах хөтөлбөрийг юм санаачлаад ажиллаж байгаа. Тэгээд 2020 онд сумынхаа нэг залуу малчин үрхийг тэгээ гэрээ байгуулад 5 сая төгрөгийн нэг 3 жилийн хугацаатайгаар ямар ч одоо хүүгээр одоо ингэж олгоод малжуулаад ажиллаж байгаа. Цэрэн Ямих энэ авар 1000 гаруй төл хүлээж авна. Тэд мөн л үе дамжсан малчид малын буян хишиг их тэр буйныг дааж явахад мал бүрээ өсдөг гэдгийг улсын аварга малчид ярьж байлаа. Нийт малчдын хувьд бол Хинтээ аймаг энэ жил бол жилийн эцэн тоогоор 4.9 сая мал талгаа сая мал тоосон. За 5 төрөл дээр нь өсгсөн. Үндлэгэд хэрлэн сум маань одоо устдаа нэг 2 дугаар байна. Малын тоогоор орж байгаа. За малчдыг бол бид нэр хамгийн гол нь малаа олон өсөх тал дээр нь биш аль болохоор одоо чанартай байх тал дээр нь бодлого барьж ажиллаж байгаа. Хөдөө аж ахуйн салбар дээр гол анхаарч байна. Уламжилт мал аж ахуй хөдөө аж ахуй үйлдвэрлэл бол эрчимтэй одоо гэж байгаа. Үний тодорхой шиг бол манай Хинтээ аймгаас энэ усан бар жилийн босхон дээр 13 улсын сан малчин тодорн гарлаа. Хинтээ аймгийн хэмжээнд 41 аймгийн аварга малчин, аймгийн аварга 5 сайлчин, 5 аварга тарайланч тодорлоо. Малчин химэх амаргүй энэ амьдралыг зорилгоо болгож, буйнд малынхаа ашиг шимийг хүртэж амьдрах залуу малчтын тоо ийхүү өссөөр